Үндэсний цэцэрлэгт хүрээлэнд намрын мод тарих өдрүүдийг энэ сарын 9-ос 10-ны өдрүүдэд зохион байгуулж байна. Нийтдээ 70 гаруй аж ахуй нэгж байгуулга, 50 гаруй гэр бүл 30,000 мод тарихад одоо хувь нэмрээ оруулж байна. За энэ хүрээнд өнөөдөр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчд мод тарилаа. Үндэсний цэцэрлэгт хүрээлэнгийн баруун талд нийт 30,000 мод тарина. Монгол орноо ногоорулж эдийн засгаа солонгоруулахад хүн бүрийн хүчин чармаалт их гэдгийг өнөөдөр мод тарьсан нийслэлийн иргэдийн төлөөлөгч төрлийн төлөөлөгчд онцоллоо. Монгол улсын иргэн Улаанбаатарын хотын иргэд маань өнөөдөр зөвхөн энэ цэцэрлэгт хүрээлэнд мод тарьж байна. Монгол улсын хэмжээнд одоо олон хүмүүс энэ модыг тарьж Монгол улсыг ногоорулах эдийн засгаа одоо солонгоруулах тал дээр бүгдээрээ хүч иргэх дээр хэрэгээ одоо оролцож байна гэж үзэн. Өнөөдөр манай ажлын албаны хамт бол өнөөдөр энд дөрвөн төрлийн 110 мод тарьж энэ аянд нэгдэж хамтарч ажиллаж байна. Ихэнх суулгацуд за нэг 80-85 орчим одоо ямарч арчилгаагүй тохиолдолд амжирах чадвартай байдаг гэж тодлуулсан. Хашаатай, услахгатай байх юм бол хамгаалттай байх юм бол дор хаяж 95% амжирах чадвартай байд юм билээ. Тэгэхээр хамгийн гол нь тариад орхихтой биш энэ төр бүмүүдийг цааш нь авч явах ажил бол хамгийн чухал байгаа. Тэгээд одоо ерөөсөн Монгол улсын хэмжээнд одоо хэрэгжиж байгаа энэ төрлийн хөтөлбөрийг Улаанбаатар хотын одоо удирдлагууд, иргэд байгууллагууд маш сайн дэмжиж байна. Мөн нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ажлын албаныхан төрлийн мод үндэсний хөтөлбөрөнд нэгдэж 17 байгууллагын ажилтан, албан агчдын хамт налайх дүүргийн цэцэрлэг хүрээлэнд 1475 мод бут сөөг тарьсан гэдгийг хэлж байна. Харин үндэсний цэцэрлэг хүрээлэнд нийтдээ 142,000 мод бут сөөг бүртгэлтэйгээс 98.5% нь ургаж төлчихжээ. Манай газар нутгийн өөрөө 973 га, үүний 183 га дээр нь болохоор яг одоогийн байдлаар тогтмол бүтээн байгуулалт ногоон байгууламжийн ажил хийгдсэн. Тэгээ энэ дунд 142,000 мод 98.5% амжилттай буюу маш амжилттай ургаж байгаа. За тэгээд одоо ингээ 30,000 нэмэгдээд 145,000 мод болно. За манай хамт олонны хувьд тарьсан модоо ингээ тариад орхих биш, жилийн дөрвөн улиралд мэрэгжлийн бөгөөд мэрэгсэн баг хамт олон маань арчилж ургуулдаг. Арчилгаа хамгийн чухал. Мод тарьж суулгах 1% ажил бол арчилгаа тордлогоо 99% хөдөлмөр шаарддаг байна. Тиймээс суулгасан мод бүрээ гэр бүлийн гişүүн шигэ бодож арчлах ажилд үндэсний цэцэрлэгт хүрээлэнгийн хамт олон анхаарч ирсэн нь үр дүнгээ өгчээ.